энэ байдлаа одоо зүгээр гарахыг амар их мөрөөддөг байсан. Тэгээ өнөөдөр миний мөрөөдөлсөн маш их баяртай байна. Хэд гац ангилтаа амжилтаа оролцоод алтан медаль хийсэн болоод ингээд өнөөдөр маш их сэтгэл хангалуй байна. Дөрөвт жилдээ орж байна. Энэ удаагийн тэмцээнд аварга алтан медаль авсандаа үнэхээр их баяртай байна. Би энэ удаа энэ 2026 оны Монгол Улсын аврагтаа бикини төрөлд ороод мастер ангилтаа алт авчлаа. Спорт медаль ангилсан бикини ингээд бодож байгаа хүнд ангилтаа илүү нөө болцдог байдаг шаардсан. Яг бодчихсан шагнал авсан болохоор амар баяртай. 2003 оноос хойш гэж анхныхаа тэмцээнд орж байсан. Энэ хугацаанд 2 удаа Монголын мистер цоолыг авсан. Монголын мистер 2024 гоё бодлоо. Баярлалаа. Шинээр орж ирж байгаа фит медаль ангилал хамгийн анхны жил фит медаль болсондоо маш их баяртай байна. Тэгээ аваргаас бас жуниор ангиллалтаа төрүүлсэн байгаа. Тэгээд дараагийн зорилго маань улсын аваргатаа бас аваргаас зорилготой байсан. Тэгээд аваргаас маш их баяртай байна. Яг энэ шинээр төрсөн энэ ангиллалтаа хотын аваргад би мэдээд олсон. Тэгээд тэр амжилтаа баталгаа дахиад мэдээд оллоо. Улаанбаатар хотын аварга, улсын аварга ингээд энэ жил улсын аваргын 2 дахь тэмцээнд амжилттай ороод аваргын алтан медаль хүртсэндээ баяртай байна. Энэ удаагийн тэмцээн минийх болж байгаа шиг байна. Сэтгэл маш өндөр байна. Яг нөгөө орно гэж бодож байсан 2 ангиллалтаа 2 дахь авлаа. Энэ бол миний ингээд 6 дахь жилдээ ингээд хүлээж 6 жил хүлээж авсан медаль гэх юм уу. Би ингээд 6 жилдээ нэг ч алгаслагүй улсын аврагтаа орсон байгаа. 6 жил хүссэн медалаа авсандаа маш их баяртай байна. Дүрш хоног хөтөлбөрчлийнхөө эцэс илүү жингээсээ салаад 33 кг масаж өөрийнхөө биеийг өөрчилж чадсандаа маш их баяртай байна. Шагналын сан үнэхээр шударга явагддаг юм байна. Бодибилдинг фитнесийн холбоонд маш их баярлалаа. онд би 65 кг улсын аварга болж ирсэн. Одоо ингээ аварга батлаа. Фит маш өндөр байна. Ирээдүйдээ хөрөнгө оруулалт оруулцгаая. Энэ жил фит ангиллалтаа аваргын алтан медалийг эмгэгтэй зүйлээ 2 дахь алтан медаль болж байна. Энэ тэмцээнийг зохион байгуулж байгаа холбооныхоо удирдлагуудад баярлалаа. Нийт өрсөлдсөн тамирчтай бүгдэнд нь маш их баярлалаа. Та нар бүгдээрээ өөрсдөө ялан дийлсэн шүү. Гал гарсан өрсөлдөөнд юм байлаа. Тэгээд мэдээж мистерүүдийн хандлаганд бас авраг болсондоо маш их баяртай байна. Аврал жинжингийн аврагууд мэдээж Монголын мистерүүдээ өрсөлдөн. Тэгээд бүгдээрээ шудраг сайхан өрсөлдөгөө гэж хэлээ дээ. Улсын аваргын тэмцээнд ороод алтан медаль авлаа. Маш их баяртай. Хайртай шүү. Маш сайн зохион байгуулалттай болж ийн гэж үзэж байна. Техник зөвлөгөөнөөс эхлээд ер нь тэмцээний зохион байгуулалт харагдсан. Энэ удаагийн 2026 Монголын мистер тэмцээний багийн ажиллагаа холбооны зохион байгуулалтууд үнэхээр маш чанарын өндөр түвшинд явж байна. Миний хувьд сэтгэл маш хангалуй байгаа. Өндрийн энэ опен ангиллалт анх удаа улсын аварга болж байна. Сэтгэл маш их өндөр байна.
олон жил тэмцээнд орсон Монгол Улсын авраг гэдэг эрхэм үнэтэй цолыг авлаа. Хамгийн гол нь аюу олон жил гооштой явж байгаа тэмцээнд орж байгаа авсан гэхээр Брайм сэтгэл аим хөдлөж. Одоо ингээд энэ чинь миний амьдралтаа салшгүй нэг одоо мэрэгжил болсон. За улсын аврагынхаа 14 дахь тайзан дээрээс 12 дахь алтан медаль зож байгаа. Маш их баяртай наа. Эрэгтэй атлетик гэдэг ангилал маань бүгчингийн аврагтай болсон энэний төлөө би өөрөө зорж бэлдсэн. Тэгээд Монголын хамгийн анхны классик физик ангиллын бүгчингийн авраг болсондоо маш их баяртай байна. Бүгдэнд баярлалаа. Би одоо өмнөх тэмцээнүүдтэй бол ялах бас ялагдах сэтгэл зүгээ ер нь бэлдэж ирдэг байсан. Ялагдсан ч гэсэн сэтгэлээр унахгүй гэдэг ер нь төлөвлөгөөтэй ирдэг байсан бол энэ жилийн хувьд бол би ерөөсөө ялагдах тийм сэтгэл зүйтэй энэ тайзан дээр зогсож чадсангүй. Үнэмлэхүй аврагыг би заавал авах ёстой гэдэг сэтгэл зүйтэй бэлтгэлээ хийж өдөр болгон тууштай байж үнэмлэхүй авраг авсандаас маш их баяртай байна. Бодволын бизнесээр нийт 10 жил хичээлээд яг 10 жилийн хойд Монголын мистер гэдэг эрхэм цолыг хүртлээ. Тэгээд ирээдүйн мистер гэдэг тэмцээнээс 3 удаа үнэмлэхүй авраг болж ирсэн. Тэгээд ирээдүйн мистер гэж өрөөгдөөд энэ хүн мистер цолыг одоо өрөөгдөө 3 удаа өрөөгдсөн гэсэн. Тэгээ энэ хүн өнөөдөр Монголын мистер цолыг авлаа. Үнэхээр баяртай байна. Тайзан дээр гарсан бүх хүмүүс та нар бүгд ялагч шүү. Бүгдэнд нь амжилт хайртай шүү гэж хэлье.